Зөвхөр патруудын кинонууд нь ихэвчлэн комик номоос сэтгэвсэн бүтээлүүд байдаг үлээ. Өөрөөр хэлбэл зарим ердийн кинонууд нь зохиол буюу текст бичвэрээс төрсэн байхад харин зөвхөр патруудын кинонууд нь харагдах үзэнч буюу комик номны зурглал дээрээс тулгуурлан бүтээгдээрээ онцлогтой. Тиймээс тэдгээр зөвхөр патруудын кинонууд дээрх зүйлс шинжлэх ухаан хурдтай хөгжиж буй өнөө үед байх боломжтой юу хэмээх асуултууд урган гарч ирдэг. Магадгүй эрүү үнэхээр тэдгээр сүбэр баатруудын кинон дээрх сонирхолтой үзэгдлүүд бодит амьдрал дээр үнэхээр байх боломжтой юу гэх зүйлсийг бид бүхэн цуврал болгон хүргэхээр бэлтгэлээ. Та бүхэн бидэнтэй хамт оорой. Бидний энэ удаад байрж авсан сэдэв бол Ant-Man кинон дээрх жижиг дичил машин үнэхээр амьдрал дээр байх боломжтой юу хэмээх асуулт юм. Ant-Man киноны 2 дугаар анги дээр нэгэн машин маш жижиг гэн тэр дундаа тагтаанаас жижиг гэн болтол хэмжээг нь өөрчлөлтөг хэсэг гардаг үлээ. Сонирхолтой тус машин нь машинтай хөөцөлтөж байх үед машин мөргөх үйлдлийг хийх агшин хэмжээгээ багасгам болтож амждаг. Мөн машин дор орсныхаа дараагаар маш хурдтайгаар томрон өрсөлдөгчийнхөө машиныг нислэл нь хөөрөгдөх билээ. Ant-Man кинон дээр тус машин томорчгүй үзэгдэл гардаггүй бөгөөд зөвхөн жижигрэх үйлдлүүдийг харуулдаг. Магадгүй кинон дээр томрох шалтгаан гараагүй байж ч болох юм. Харин хамгийн сонирхолтой асуулт бол энэ жижигхэн машин ердийн том хэмжээний машинуудтай ижил хэмжээний хурдтай дахиж буй хэсэг байв. Ердийн машины дугуй ойролцоогоор 60 см-ийн өндөртэй байх бөгөөд энэ машины дугуй нэг удаа бүтэн ирэхэд 180 см зайд урагшилж байна. Харин Ant-Man кино дээрх эдгээр машинууд нь яг л хүүхдийн тоглоом шиг гарын алганаас ч жижигхэн машин байдаг. Тэдгээр жижиг машинуудын дугуй нь 1 см-ийн өндөртэй бөгөөд нэг удаа бүтэн ирэхэд 3 см-ийн зайд урагшилж байгааг бид харж байна. Тэгэхээр энэ жижиг машин дугуй нь нэг бүтэн ирэхэд 180 см-ээр урагшилж буй ердийн машины хурдтайгаар давхахын тулд дугуйгаа 60 удаа эргүүлэх буюу 60 дахин хурдтайгаар урагшлах шаардлагатай. Эцсийн ердийн машин цагт 100 км-ийн хурдтай давхиж байхад Ant-Man-ийн жижиг машин цагт 60,000 км-ийн хурдтайгаар давхиж байж адил хэмжээнд хурдлан гэсэн үг юм. За тэгвэл хурдны хувьд үнэхээр шинжлэх ухаан хөгжөөд ямар нэгэн шин дэвшилтэт технологиг ашиглаад ийм жижиг хэрнээ цагт 60,000 км хүртэл хурдлах чадвартай машиныг бүтээчлэх гэж үзэхэд мөн л дараагийн асуулт гарч ирнэ. Тэр бол тус жижигхэн машин хэмжээгээ томруулахдаа ердийн машиныг хөөргөх хэмжээний хүртэл хүчийг гаргах боломжтой юу хэмээх асуулт гарч ирж байна. Бидний бэлтгэл бичлэг энэ хүрээд өндөрлөж байна. Бидний бэлтгэл энэ удаагийн бичлэг танд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Хэрвээ танд бичлэг таалагдсан бол лайк болон комент үлдээгээрэй. Ингэсээр бид танд зориулсан энэ төрлийн бичлэгийг илүү төлхөө хүргэсээр байх болно. Хэрвээ та бидэнтэй холбогдсон ямар бичлэг үзвэр байгаа талаар бусад санал хүсэлтэй доорх хаягаар илгээх боломжтой. Анхаарал тавьсанд баярлалаа.